Улсын хурлын дарга хэрхэм шүү дээ. Улсын ерөнхий прокурорс 2018 оны 11-р сарын 5-ны өдөр улсын хурлын гишүүн Бэ Батсоргийн бүрэн эрхийг төгөл зөөлөх тухай саналыг улсын хурлд ирүүлсэнийг хууль зүйн байнгын хороо 11-р сарын 6-ны өдрийн хуралдаанаар хэлэлцсэн. Байнгын хорооны хуралдаанд Улсын ерөнхий прокурор улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төгөл зөөлөх тухай саналыг танилцуулсан бөгөөд улсын хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хорооноос гаргасан санал дүгнэлтийг сонсож хилсч байгаа асуудалтай холбогдуулан улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээр улсын хурлын гишүүн Бэ Батсоргийн бүрэн эрхийг төдөвлөжүүлэх шаардлагагүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төдөвлөжүүлэх эсэх асуудлаар гарсан байнгын хорооны санал дүгнэлтийг хилсэн шийдвэрлэж өгөх хүсье. Баярлалаа. Төрийн байгуултын байнгын хорооны санал дүгнэлт гарсан. Санал дүгнэлтийг Төрийн байгуултын байнгын хорооны дарга Лундай Жансан танилцуул. Лундай Жансан гишүүнийг энэ дээр төрж байна.